Хичээл 4. Сэдэв мэндлэх. Шинэ үг, дүрэм, харилцан яриа, дасгал ажил, гэрийн даалгавар гэсэн дарааллаар хичээл явагдах болно. Шинэ үг. 인사 мэндчилгээ, 인사하다 мэндлэх. Түгээмэл хэрэглэгддэг солонгос хэлний мэндчилгээний үгнүүдийг хамтдаа үзэцгээе. Дагаад хэлээд байгаарай. Сайн байна уу? 안녕하십니까? 안녕하십니까? 안녕하세요. 안녕하세요. 안녕. 안녕. Тэгэхээр сайн байна уу, сайн уу гэсэн үгнүүдийн маань ялгаа нь хамгийн эхнийх нь 안녕하십니까 гэдэг нь солонгос хэлний хүндэтгэлийн хэллэг, мөн албан ёсны хэллэг гэж үзнэ. Дараачийнх нь 안녕하세요 бол энгийн хэллэг буюу өдөр тутамдаа хэнтэй ч харилцан яриа хийхдээ энэхүү 안녕하세요 гэдгийг хэрэглэж болдог. Харин хамгийн сүүлчийнх нь 안녕 гэдгийг өөртэйгөө нас чацуу эсвэл өөрөөсөө дүү хүнтэй харилцахдаа монгол хэлэнд ч гэсэн сайн уу гэдэг шиг хэрэглэж болдог. Танилцсандаа таатай байна. 처음 뵙겠습니다. 처음 뵙겠습니다. Хамгийн анх удаа нүүр нүүрээ хараад танилцаж байгаа үедээ 처음 뵙겠습니다 гэдгийг хэлдэг. Уулзсандаа баяртай байна. 반갑습니다. Сүүлийн үед уулзсандаа гэдэг үгийг нь хасаад хэлдэг болсон байгаа. Уулзсандаа гэдгийг хэлэх юм бол 만나서 반갑습니다. Тэгэхээр 반갑습니다 гэдэг нь мэдээж анх удаа уулзаж байгаа хүндээ хэлж болно. Дээрээс нь ойрд уулзаагүй те удаан хугацааны туршид уулзаагүй байж байгаад уулзсан хүндээ 반갑습니다 таныг харж байгаадаа баяртай байна гэсэн утгаар хэрэглэж болдог. Баярлалаа. 감사합니다. 감사합니다. 감사합니다 бол ямар ч үед бүх нөхцөл байдалд 감사합니다 гэдгийг хэрэглэж болно. Зүгээрээ 괜찮습니다. 괜찮습니다. Сайхан хооллоорой буюу хоол идэхийн өмнө 잘 먹겠습니다. 잘 먹겠습니다. Хоолоо идэж дууссаны дараа сайхан хооллоо гэдгийг 잘 먹었습니다. 잘 먹었습니다. Баяртай гэдгийг хоёр янзаар хэлдэг. Монгол хэлэнд ч гэсэн сайн сууж байгаарай. Үлдэж байгаа хүнд 안녕히 계세요. 안녕히 계세요. явж байгаа хүнд 안녕히 가세요. 안녕히 가세요. уучлаарай. 미안합니다. 미안합니다. 죄송합니다. 죄송합니다. 미안합니다 болон 죄송합니다. Аль ч үед яг адилхан хэрэглэгдэнэ. Анхан шатны үйл үг. 가다 явах, 오다 ирэх, 보다 харах, 자다 унтах, 먹다 идэх. 쓰다 бичих, 읽다 унших, 일하다 ажил хийх, 운동하다 дасгал хийх, 공부하다 хичээл хийх. Анхан шатны мөн энэ хичээлээр хэрэглэгдэх үгнүүд учраас энэ үгнүүдийг оруулсан байгаа. Тэмдэг нэр 크다 том, 작다 жижиг, 재미있다 сонирхолтой байх, 재미없다 сонирхолгүй байх, 많다 их олон, 적다 цөөн гэх мэтчилэн тэмдэг нэрүүдийг оруулсан байгаа. Дүрмээ хамтдаа үзэцгээе. Дүрэм 1 읍니다, 습니다. Тэгдэг, тэгэж байна, тэгнэ гэсэн утгатай.. Үйл үгийн одоо цагийн гүүрэн хэлбэрийн нөхцөл бөгөөд үйл үг болон тэмдэг нэрийн үндсэнд залгаж, сонсогч талыг хүндэтгэж бодол санаагаа илэрхийлэхэд хэрэглэгдэнэ. Эгшгээр төгссөн үгийн үндсэнд 입니다 буюу хамгийн эхнийх нь, гийгүүлэгчээр төгссөн үгийн үндсэнд 습니다 буюу хаалтны ард байгааг залгана. Тэгэхээр бүгдээрээ үйл үг болох 가다 явах гэдэг үгэн дээрээ даг залгалаа явдаг буюу 갑니다. Идэх гэдэг үгэн дээр даг залгалаа иддэг болгож байна гэсэн үг. 먹다 습니다 залгалаа 먹습니다. 입니까 습니까? Энэ нь тэгдэг ингэдэг гэдэг дүрмийн маань одоо цагийн асуух хэлбэрийн нөхцөл гэж үзнэ. Тэгэхээр явах гэдэг үгэн дээр 입니까 залгалаа явдаг уу, явж байна уу гэсэн утгаар асууж байгаа гэсэн үг. 먹다 идэх гэдэг үгэн дээр 습니까 иддэг үү, 먹습니까 гэсэн утгатай болж гарч ирж байгаа. 읍니다, 습니다, 입니까, 습니까. 아이가 잡니다. Хүүхэд унтаж байна. 작습니다. Жижиг байна. 작다 буюу жижиг гэсэн үгийг оруулсан байна. 일합니까? Ажиллаж байна уу? Ажил хийж байна уу? 재미있습니까? Сонирхолтой байна уу? Тэгэхээр бүгдээрээ асуух хэлбэр болон хүүрнэх хэлбэрийн нөхцлүүдээ яг энэ хичээл дээрээ үзсэн шинэ үг болох үйл үг тэмдэг нэрэн дээрээ залгаад үзээрэй. 잡니까? Унтаж байна уу? 잡니다. Унтаж байна. Гэх мэтээр орох нь. Дараагийн дүрмээ үзэцгээе. 이가 нэрлэгийн тийн ялгалын тэг нөхцөл. Нэр үгэнд залгаж өгүүлбэрийн эзэн биеийг илэрхийлдэг нэрлэгийн тийн ялгалын нөхцөл юм. Нэрлэгийн тийн ялгал нь монгол хэлэнд тэг нөхцөлтэй байдаг. Тэгвэл солонгос хэлэнд и, га гэж оруулж ирдэг байна. Тэгэхээр энэ нөхцөл маань яг одоо ямар утга илэрхийлж байгаа гэдгээс илүүтэйгээр хамтдаа эгшгээр төгссөн нэр үг болон гийгүүлэгчээр төгссөн нэр үгэнд яаж залгах вэ гэдгийг нь харж байгаад эхний ээлжинд бүгдээрээ и, га зөв залгаад сурахад болно. Тэгээд дараа дараагийн хичээлүүд дээр и, га-гийн маань утга нь маш тодорхой гараад ирдэг байгаа. Тэгэхээр эгшгээр төгссөн нэр үгэнд га, гийгүүлэгчээр төгссөн нэр үгэнд и-г залгана. Ном гэдэг үгэн дээр залгасан байна. Чэг, чэг гийгүүлэгчээр төгссөн үг учраас и авсан байна. Чеги. Дараа нь саван гэсэн үгэн дээр залгасан байна. Пину буюу эгшгээр төгссөн үг учраас гаг авсан байна. Пинуга гэх зэргээр залгах нь. Ном сонирхолтой байна уу гэж оруулсан байна. 책이 재미있습니까? 책이 재미있습니까? Тэ, ном сонирхолтой байна уу? 비누. За, саван их байна гэсэн өгүүлбэрийг оруулсан байгаа. 비누가 많습니다. 비누가 많습니다. Саван их байна. Дараагийн дүрэм маань нэр өгүүлэхүүн нөхцөл имнида хүүрнэх хэлбэр байгаа. Тэгэхээр дүрэм 1, 1 болон дүрэм 3 дээр дэвсгэр үсгэнд байгаа Б үсгийг дандаа имээр уншиж байгаа. Энэ маань дүрэм гэдгийг сайтар анхаараарай. Имнида нэр үгийн ард залгах бөгөөд нэр өгүүлэхүүнийг илэрхийлдэг. Имнида нь и дагийн одоо цагийн хүүрнэх хэлбэр. Байх, болох, юм гэсэн утгыг илэрхийлнэ. Тэгэхээр ном гэдэг үгний араас залгалаа. 책입니다. ном юм. 오늘이 목요일입니다. Өнөөдөр пүрэв гараг юм гэсэн утгаар орж байгаа. Тэгэхээр өнөөдөр гэдэг үг маань урд талынх нь 오늘이 이 гээд өмнөх и гаг авсан байна. 오늘이 목요일입니다. Өнөөдөр пүрэв гараг юм аа. Гэх мэтчилэн орно. Тэгвэл одоо ном юм уу гэж асууя. 책 입니까? 책입니까? Ном юм уу? Тэ, ном уу гэж асууж байна. Дараа нь өнөөдөр пүрэв гараг юм уу? Өнөөдөр пүрэв гараг уу гэж асууя. 오늘이 목요일입니까? 오늘이 목요일입니까? Гэх мэтчилэн асуух нь. Хичээл болгон дээр үзэж байгаа дүрмүүдээ болон шинэ үгүүдээ харж байгаад аль шинэ үгэн дээр нь дүрмээ залгаад залгах боломжтой байна вэ гэдгийг нь сайтар харж байгаад бас залгаад үзэж байгаарай. 4-ийн 3 харилцан яриа. Харилцан ярианы сэдэв маань 수업 буюу хичээл. 대화 харилцан яриа гэсэн утгатай үг байгаа. А Б гэсэн харилцан яриа явна. Тэгэхээр эхний ээлжинд админ нь А болоод суралцагч та дандаа Б болж явна. Тэгэхээр А-гийн админ нь хэлнэ, Б-гийн чанга хэлээд үзээрэй. 안녕하세요. 저는 수아입니다. 반갑습니다. 시 수업이 어떻습니까? Тэгэхээр хамгийн сүүлийн А дээр зэг тавиад ши гэсэн байгаа. Энэ маань зөвхөн хүний нэрийн ардаас хэрэглэдэг авгайсан хэлбэр буюу монгол хэлэнд дүцэлбэл гуай гэсэн утгатай үг байгаа. Тэгэхээр таны нэрний ардаас ши 수업이 어떻습니까 гэж асууж байгаа. 가나 씨 수업이 어떻습니까? Гана хичээл нь ямар байна вэ гэсэн утгаар асууж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд харилцан яриагаа уншаад орчуулаад үзээрэй. Дөрөвдүгээр хичээлийн маань хамгийн эхний харилцан яриа учраас эхний удаа Б-г хэлээд явъя. Харилцан яриагаа давтаад уншаад байгаарай. Дасгал ажил. Дараахаас тохирох нөхцөлийг залгаж бичнэ үү гэсэн байгаа. Тэгэхээр урд талынхаа үгнүүдийг харж байгаад аль нөхцөлийг нь залгаж бичгээр байна вэ гэдгийг нь хамтдаа харж байгаад дасгалаа хийгээрэй. Мэдээж дасгал ажил болон гэрийн даалгавраас ойлгохгүй зүйл байвал за мөн энэ зөв үү буруу юу гэдгээ хянуулах шаардлагатай байвал коммент хэсэгт бүгдээрээ бичээд асуугаарай. Дасгал ажлаа бичлэгээ зогсоож байгаад скриншот хийгээд авахад болно. 4-ийн 5 буюу гэрийн даалгавар маань 4-ийн 3 дээр байгаа харилцан яриан дээрх цэгийн оронд өөрийн нэрийг орлуулан хэлж үзэх буюу харилцан яриагаа эхнээс нь дуустал нь А, Б өөрөө чангаар хэлж үзээд, уншиж үзээд орчуулах явдал байгаа. Орчуулах шаардлагатай. Орчуулга хийх байгаа. Хичээл болгоныхоо хамгийн сүүлд нь зүүр үгийг оруулж өгсөн байгаа. Та бүхэн маань хичээл бүр дээрээ нэг зүүр үгийг сураад яваарай. Энэ удаагийн зүүр үг маань 소 잃고 외양간 고친다. 소 잃고 외양간 고친다. Үхрээ алдаад сарвчаа засах гэсэн утгатай зүүр үг байгаа. Цагийн юмыг цагт нь хийхгүй бол дараа хичнээн сайн хийгээд ч нэмэргүй гэсэн утгатай. Монгол ардын зүүр үгээр бол өнгөрсөн борооны хойноос цув нөмрөх гэсэн утгатай.